Одоогийн улсууд яана бүр дөөр буюу халуун ихтэй, доор буюу хүйтэн ихтэй. Түүнээр арвигүй бүх буйн яана хүйтэн нойтон чих онцгой их байдаг. Тэгвэл ийм улсуудын олонхийг нь хамаг түрүүн ходоод дөлөв муудаж эхэлсэн байдаг. Дөлөв муудснаасаа болоод яана таны бүх буйны хүйтэн нойтон чигийг гадагшлуулж чадахгүй. Түүнээс болоод таны бүх биений чинь хүйтэн нойтон чиг нь бүхний биений чинь дунд хэсгээр яана түгжрээд халуун дөөшөө хөөрөхөөс яана доошоо одоо нөвтөрч чадахаа болсон. Тийм болохоор иймэрхүү байдлаас сайхан одоо түгжлийг бодоогоор яана хамгийн түрүүнд ходоод дөлвийгөө сайн болгох хэрэгтэй. Дараа нь яана хүйтэн нойтон чигээ гадагшлуулж өгөх чухал байдаг. Тийм бас өнөөдөр яана танд энэ нэг юм танилцуулж өгье. Энэ бол шууд яана таны ходоод төлөвийг чинь сайн болгохоор баргүй хүйтэн нойтон чигийг чинь шууд гадагшлуулж өгч чаддаг. Учир нь энэ дотор оролцож байгаа бүхий л найрлангнууд шүү дээ. Бүхий л найрлангнууд шүү дээ. Эдэн умдаанд оролцож эдэн умдаанд шууд оролцдогоор баргүй яана хятад өмнөг өмийн найрлагд шууд оролцдог ийм найрлагнууд оролцуулсан байгаа. Тэгвэл энэ дотор яна ховтогүү гээд ховтогүү бас оролцож байгаа. Ховтогүү гэж яна хятад өмнөг дээр яна ходоодыг одоо ходоодондоо яна нэг давхарга одоо хамгаалагч бүрхүүрч хийсэнтэй адил гэж хэлдэг. Ходоод төлөвөөс одоо савирхад бол онцгой сайн байдаг. Тэгэхээр одоо энэ дээр жинэ жинэ гэдэг Энэ одоо тахианы одоо ходоодны сальсад бүрхүүчний нимгэн сальсад бүрхүүчээр хийсэн найрлаг. Энэ эдэн умдаанд орохооргүй яна өмнөгийн өмийн найрлагад оролцдог. Учир нь тахиа гэсэн юм бол одоо шүд байхгүй. Тэгэхээр тэрний ходоод бол онцгой сайн байдаг. Тэгэхээр яна益生菌гэдэг одоо ашиг багтаартай. Энэ одоо ходоод төлөвөнд бас онцгой сайн байдаг. Тэгэхээр энэ дотор яна 山药陈皮莲子гэдэг энэ нь ходоод төлөвний одоо зөөвөрлөх чадварыг сайжруулж өгөхөөр дамжаад яна таны бүх биений чинь одоо хүйтэн нойтон чигийг гадагшлуулж өгч хүйтэн нойтон чиг үүсэх болоод хүйтэн нойтон чиг овоорохыг үндснээс нь багасгаж өгнө гэж хэлж байгаа. Түүнээр арвигүй на тусгай хүйтэн нойтон чигийг шууд гадагшлуулж өгдөг. Энэ 芡实茯苓тэгэхээр яна薏仁гэдэг Энэ бол одоо тусгай одоо хятад өмийн найрлагад оролцохоор баргүй эдэн умдаанд хүртэл оролцдог. Тэгэхээр шууд одоо хүйтэн нойтон чигийг бол одоо шууд гадагшлуулж өгч чаддаг ийм эдэн умдаанд оролцохоор баргүй яна өмнөд оролцдог ийм гол одоо 9 зүйлийн найрлага оролцсон байгаа. Тийм бас өрийн үл яна миний ходоод төлөв онцгой муу түнээр арвигүй яна миний хүйтэн нойтон чиг онцгой их гэж улсад яна шууд энийг авч хэрэглээрэй. Энийг бол одоо хүүхдээс аваад хөгшин насны томоотын улсад хүртэл бүр ууж болно. Ходоод төлөвгөө савилчнаа ингээ хүйтэн нойтон чигээ хүртэл гадагшлуулна. Би бол үүнийг одоо хүүхэндээ хүртэл уулгаж онцгойлон одоо авч байгаа. Учир нь би хүүхнийгээ хүйтэн нойтон чигийг гадагшлуулна, ходоод төлөвийг сайн болгоно гэдэг одоо арвин ийм өвсөн өмийн найрлаг аваад яна одоо шүлмөл ч юм уу одоо жөм мөв ч юм уу хийж уулгадаг байж. Тэгээ өнөг юм харснаас аваад би тийм арвин юм одоо найруулж ясны учир байхгүй. Учир нь энэ дотор бол одоо бүр бэ гэсэн үг. Тэгээ үүнийг бол одоо гэрээрээ ууж болно. Учир нь манаас одоо нэгд ходоод төлөвгөө сайн болгочноо, хоёр яна хүйтэн нойтон чигээ гадагшлуулах бол одоо онцгой чухал байдаг. Учир нь таны хүйтэн нойтон чиг аривдаад идэх үйсэд яна дөөшөө хөөрөөд идэг болон доошоо яна хүйтэн хөдлөөд идэг болохоор баргүй удаандаа яасан яна хийч усны гүйдэл хүртэл муудаж эхэлдэг. Тэгэхээр оны татна авахдаа ишнэ хамгийн сайн одоо дөрвөн лонхоор нарч. Би бол шууд дөрвөн лонхоор нарч. Дөрвөн лонхоор нарсаар ишидэ танд бас нэг цомоо бүлгэлж өгнө. Дөрвөн лонхоор нарсаар. Тэгээд өөр дээр ишидэ одоо бусалсан халуун ус яна 40 50 градус пино дөнгөж ууч. 40 50 градусны бусалсан халуун усын хина хүргэгээ 40 50 градус болгоно. Тэгээд яна нэг цомоо усан дотор ийм нэг хавлагыг хийгээд одоо хутгаад усаар олчихно. Амт амтнаад их гоё амттай тийм муухай амт гэсэн бай учир байхгүй гэсэн үг. Тэгээд би дөөрөө бас нэг ховтоггүйгээд танилцуулж өгсөн та. Тэр бол ишидэ тань ходоод төлөв нь онцгой муу улсад яна тэрний авч хэрэглэж болно. Хэрвээ таны ходоод төлөвтөнөөс муу тэгээд бас яна хүйтэн нойтон чиг хүртэл онцгой ихээ өгж байгаа улсад яна энийг авч ууж болно. Энэ бол давхар игээд одоо хоёр онцгой сайн онцгой нэг хоёр зүйлийг одоо давхар шийдвэрлэж өгнө гэсэн үг. Тэгээд шатаргад байна..